Яснаас нь сэтгэл уйсан хайр юу, сэргэлэн цовоорийнхэн сэвдэг дайхийг нь үргээе. Энхэр бага наснаас нь энэрэл хайраар өлгийд юу, эвий бяцхан үрийнхэн эвлэг сэвлэгийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм, алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юу, баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юу. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах. За, өнөөдрийн бэлэгт сайн өдөр байгалийн байранд өргөдөж ирлээ. За, ингээ ерөөл айлтгая. Мөнх өөх тэнгэрийн ивээл дор мөнгөн дэлхийн хишиг дунд Пагамдоржийн оюун охины Эрдэнэт дайхийг үргээж байна. Дайх нь үргэж заяа нь тэгширч, нас нь уртсаж, жаргал нь арвижиж, хийморь нь бадарч, хишиг нь дэлгэрч, хүсэл бүхэн нь бүтэх болтугай. Оюун бэлэг нь төгөлдөржиж, охин заяа нь өнгөлөг байж, эрдэм номд шамдан суралцаж, элбэлт сайн хүн болох болтугай. Саран мэт гэрэлтэй, цэцэг мэт дэлгэрсэн, булаг мэт ариухан, буман олондоо хүндтэй явах болтугай. Эцэгийнхээ магнайг тэнийлгэж, элгэн садныхаа бахархал болж, өрх гэрийнхээ түшиг болж, өлзий буянтай өсөх болтугай. Алтан шар зам нь дардан байж, аз хийморь нь өөдөө байж, амьдрал заяа нь тэгш сайхан байж, амин хүсэл нь биелэх болтугай. Дайх үргээсний өлзий буянаа далайн их хишиг арвижиж, дандаа сайн сайхан дэлгэрч, түмэн жаргал идэх болтугай. Ерөөл Бат орширээ. Болохоор. Эсвэл одоо яа. Нүдэ нэрэ. За, сайхан. Гомнод. Наа нэг нааз наа. Ээж жилтэй болохоор. За. За, ингээд. За, ингэ ингэ. Үсийг ингээд хайрж байгаа юм шиг. Хайрж байгаа юм шиг. Аа, тий. За. За, болсон. За, одоо За, зүүн чихэн. Ингэсгээд яа. Аюу. Энийг хамаагүй огцом хөдлөхгүй шүү. Яаж наа тий. Яаж юу? Одоо үсээ нэг шиг Төгөлдөр яалаа. Эсвэл За, цагтаа багцсан уу манайхаа? Яа. За, хийж. За, урд нас удаан жаргаарай. Яг. Харж юу болж юу нэрээ? Юу наач юу? За. За юм. За, өвөөд оч. Өвөөд оч. Өө ирэх юм болов уу? Харин цармаар байж амжсан. Аюу аюу аюу. Өөрт нь ч нэг яваад байна. Удаан жаргал. Эрдэм номтой сайхан дараа. Тэр түүний ард байгаа. Бурхны зан. Хамгийн эхэндээ Энэ өөш Наадах. орон дээр нэг уултай Мөнгө өгч байгаа бол юм байгаа. Зүүн орон дээр. Зүүн орон дээр уултай. За. Болмаа. Манай байгаа уут юм гараа. За, бэлэг өгье. Чи ардын чи юунаас Энэ таахгүй хаа таа. Энэ нэг. Аавтай ачтай ээжтэй энэртэй оюун төгс ах дүүтэй ээжтэй энэртэй сайхан болоорой эрдэнэ. За. Наач нэ нөө. Хаж нэ. За, зураг хулиа. Ямар гоё юм бэ? Энэ За, энэ Түшигтэй номд мэргэн нойрон сэргэг үйлэн дурган үгэн цэцэн сайн хүн болж өсөөрэй. Орондоо хэрэгтэй хүн болоорой бидэнд. Байна. Уурлахгүй. Төлдөө яах юм бэ? Вау, цагаан. Одоо юу гэж яах юм бэ? Аа ингэж бид нар байгаа. Одоо шууд зөндөө бэлэг авчих. Чамайг энэ дээр ингэсэн л байх даа. Бэлэгтэй явж байгаа гэж. Эмээ ирлээ. За эмээгээ дээш нь гаргая. Ингээд энэ дээр хөзөр. Аа ийш 80 дундуур явна даа. Хойшоо бүр дээр амар цуг. Аа, за дүүгээ өмс. За дүүгээ өмсөөрэй. Чи өмссөн үү? Дүүгээ өмсчих юм. Йоо, найрандаа таны. За за. Аюу, ана. За. Аюу. За Эрдэмэ Миний сохон болоорой. За мэ. Ээж нь туслаарай. Аваа гэсэн чинь тийм гэнэ. Эрүүлийн эх байж урт насалж удаан жаргаарай. Бидний юм авсан юм мэдэхгүй. Яач уу? Яач уу? За хүрсэн гэлээ хүрсэн. Одоо би. Аа за гэлээ. Вау. Энэ барих юм ээж. За өөр нэг барих юм. Ая алаа анаа нэгээс нь. Оо ямар гоё юм бэ. За аавдаа ачлалтай, ээждээ энэрэлтэй, эрдэн амтай сайн хүн болоорой. За алаа анаа нүсээ. Аа за. За бэлгээ аваарай минийх үү. Анаа бэлэг өгье. Ваа. За эндээс нь барьчих мэ. Аюу эндээс нь барьчих. Яа, за одоо мөр болоогүй аа бас бэлгээ өгнө гэсэн тийм. За. Өөгийн бэлэг. За энэ ээж наа чи. Тэрийгээ ч өгөхгүй байх даа. Өгнө ээж өгч. За энэ өвөөгийн бэлэг шүү жээ за. За. За ингээд ээж за. За ингээд өвөөгийн За баярлалаа. Түүнээс авсан. Урт насалж удаан жаргаарай гэж өвөө нь ерөөсөн шүү. Зөндөө бэлэгтэй боллоо тий. За зөндөө бэлэгтэй. За аавдаа идрээ. Юу вэ? Дотроос нь гаргаж. Юу юм? Юу юм бэ? Юу шээ? Дотроос нь юу гараад ирэв вэ? Өмссөн үү? Юу гараад ирэв вэ? Энийг Оюу дүүгийнхээ сэвлэг үрэх ёслолыг нээгээд заламаар. За баяр хүргэе. Баярлалаа. За аавдаа ачлалтай ээждээ энэрэлтэй сайн эрдэм нутаа сайн хүн болоорой. За юу. Бас заа гэж нэ. За агаар руу очиж. Золон долон дааш яваарай. За өмсөе. За. Өө багшаа бэлэг өгсөн. Тэгсэн найнаа өгсөн үү? За мундаг эрдэнэ мунтай хүүхэд болоорой за юу. Жинүү жин. За та нар өгсөн байна. Аа тийм. Их дуртай юм. Байна юу? Нэг ортыг Хусах юм уу? За тусаа энэ. Яа. Хаанаас нь даяар олон хайр юу далай баян үрийн дайхан сэвлэгийг нь үргээе. Наран бага наснаас нь найзын сэтгэлээр өсгөө юу намуун дэлгөөн үрийнхээ нялх дайхийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хатаг юм алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зүү дайхийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун дайхийг нь үргээхэд айгал дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хатаг юм алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зүүн сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхар юм. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юм. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Ургийн урагт жаргах тугай.